Хай. Ихлээ хайхтай юм хэцүү яг яаж хэлэх зүгээр юм. Гэтэ юу ч хэлэхгүйгээр шууд панк эхлүүлчихээс амар иваагаад байгаа байхгүй юу. Тэгсэн өнөөдөр үзэж байгаа өглөө өдөр 21 минут. Би ийм сэрэтэй боллоо. Ингээд хийдэг хүмүүсийн бичлэг үзсэн чинь ингэ хийсэн юмсан. Өнөөдрийн бичлэгэн дээр би юу их вэ гэхээр шинээр авсан юмнуудаа гоё unbox хийж үзээд хамт янзлдаг релик гэж байгаа. Тэг өмнө нь нэг бичлэг хийсэн чи Тэмүгээс юм авсан юмнуудыг ч үзье гэсэн. Гэхдээ яг өнөөдөр бол надад Тэмүгээс юм байхгүй. Гэхдээ юу ч гэсэн бүгдийг задлаад үздэгэ. Би хоёрт ингэ нүрээ гоё буддаг бол сурах гад ингээд юм. Өнөөдөр хичээж буцсан байхгүй юм. Korean makeup. Хамгийн ихэнд үзүүлэх зүйл бол би уцаавсан. Тэгээд бүр ягааны хайж авсан зав ягаан нь болтохгүй. Тэгээд энийг бол unbox хийх надад төвчээр байгаагүй. Тийм болохоор энэ хартаа би аваад юм ягаавцтай болсон даа. Вала. За дараагийн зүйл маань бол миний хүссэн хүлээж авсан юм байна. Улаанбаатар вайныг хэлбэрээс авсан. Би яагаад ч юм чихвчин дээр амар fail story таахгүй юу. Хамгийн анх би юм том чихвчтэй болохоо хүсээд бицийн чихвч зээлэр нэг 400-500 мянгаар тэр үедээ 2 дугаар курс өнөө 1 дугаар курс хахта аваад тэгээд би бүр тэрний өрийн төлөхөө заяа юм Монгол дийлний брэндэд өсмөсөн юм гэлдүүлээд амар сонзорг авланд орж исэн заяа. Тэгдээ би тэрийг зүгээр л ормооргүй байсан ч гэсэн өрөө дараагаас болохоор орсон байхгүй юу. Тэгээ би мөнгөний төлчөөд 2 хоногийн дараа амар өөртөө юм үнэтэй чихвч авсан. Амар гоё багшийн дээр хичээлээ тарчаад ингээд миний өвлөн курсны хармаа амар том. Тэгээ тэн дотор ингээд чихвчээ хийсэн байж агаад уцаараа жоохон юм хараалны 3-4 минут явсан юм уу. Тэгээ алхаал камер босч миний чихвч байхгүй заяа. Өвөл. Тэгээд хулгаад алдсан байдаг юм аа. Тэгээ тэр бол үнэхээр гонхтэйсэн. Би мөнгөний төлж дуусаад чихвчтэй өснөж байхгүй. Тэгээд сая 2 жилийн өмнө би маршлын чихвч авсан байхгүй. Тэгээ би тэр чихвчэнд амар дуртай заяа. Би бүр байнга зүудэг юм дуурал амар гоё чихвч авсан байхгүй. Тэгсэн чинь бас нэг газар тавьсан чинь хулгаад алдсан. Тэгээ би бүр яг ингээд чихвч авахаар байн хүн хулгаалаад байдаг заяа амар хэцүү. Тэгээд би өөртөө дахиад чихвч авсан. Яг би тэгээ юм чихвчгүй баг жил шахав байлаа л да юм том чихвчгүй. Тэгээд үнэхээр би авахыг хүссэн болохоор авсан. За ийм харуултай юм байна. Маршал. Би маршал чихвч үнэхээр хүссэн. Бинийх энэ Measure 5 гэдэг загвар. Яа өмнө нь бас би яг ингэж аваад надад хайрцаг нь баг байгаа хаа. Вау. Үнэхээр гоё шүү. Яг юм шиг юм батлаад дотроо юм номнууд нэ. Нэг цаар залгадаг чихвчин доороо явдаг. Ийм хөттэй холбогддог юм байна. Энэ дагвар нь штэ. Надад бас нэг юм. Юу яа. Юу төлөө. Нөгөө хоёр юмтай зэрэг сонсож болох юм л. Ийм кейс юм байна. Тэгээд ийм хатуу кейс. Вау. Надад өмнө хатуу кейс байгаагүй байхгүй юу? Гоё. I'm so happy. Wow. Тийм хийдэг юм бас байна. Ийм. Нэг нь энэ юм шүү. Амар тогтолж байна. Энэ арай чанга хөвгтөнхүүд.
Тэгээд энэ бол хамгийн жаргалтай худалдаа авалт минь байлаа. Энэ ихтэй юу вэ штэ? Би саяжангаа заяа. Энийг ингээ бариад ийсэн штэ. Би Микасаа хамарцсан байсан юм. Та-дара! Энэ юм rotating ийм иргэдэг косметикийн ийм органайзер байсан байхгүй юу? Би нэг ийм артаас авсан нэг 60,000-аас хямдраа 40 мөч болсон байлоо. Ийм. За энэ нээж үзье. Энэ юм. За энийг ухсангаа би нэрээ осаахны юмудаа бас энэ дээрээ тавьж амтлах гээд байгаа байхгүй юу? Бүгдээрээ би харагдах юм уу? Энэ юм бэ. Энэ материал нэг хөөх юм байна. Надаа ийм хятад байдаг байсан та. Миний чанар нь их муу байсан. Энэ хөөхөн юм бэ? Ингээд араа бас ийм суурьтай юм байна шүү дээ. Би тэрийг мэдээгүй. Объектив юм unbox гэх юм хайртай байхгүй. Нэг амар түүрцтэй шин юм ядаргаатай санагдаад байна. Ичлээ. Ийм болчихлоо. Ийм одоо нөгөө ярьсан юм гэж. Дээдлэн энэ нөгөө дээдлэлт нь юу идэг юм штэ. Ингээ гоо сайхны багс макс хийд юм байна. Тэг ингээ иргэдэг. Ийм багс макс. Гэтэ энэ сунгуудаа одоо юу яах юм бэ? Өндрөөр нь явах би хэлээр атгахад тавьж байгаа утгуулт юм. Энэ хоёр харцаг юм байна. Идрийга гоё өндрийг тааруулж хат хийх гэдэг. Энийг энэ дээр тавьчих. Энэ миний мэтлэрийн ус байна. Идрийга үзүүл яа. JM Solution гэдгийн дээр байна. За энэ бол ингээд харчих юм байна. Бараг л. Хажууд нь би энэ миний хэрэгэлдэг foundation байна. Би жоохон бор крем хэрэглэдэг юм байлээ. Ер нь хараад тахна. За хажууд нь нэрийнхаа урт тавьчихаар юм. Энэ миний үсгийн ойл. Эдрийг ингээд хамт багтахгүй. Тэгвэл яа штэ. Энэ миний Clear's-ийн витамин C-тэй ампул байна. Би энэ ампултай амар дуртай энийг энэ тавьчих. Үгүй хуулна ампулуудаа нэг гацыг тавьбал гоё харагдах гэсэн. Одоо энийг ингэж хийнгүүтээ энэ ч нөгөө эрсдэгнээ тавьгээд байгаа байхгүй. Энэ юм cooling gel гэдээ би нэг хэрэглэж үзээгүй байгаа л та. Би нэг өндрийн барыг хэрэглээд дуусч байгаа. За энийг тавьчих. Энийний хажууд юу тавьж болох вэ? Энэ Clear's-ийн бас юм шүний төсөө энэ хамт тавьчих. Окей. За энэ хэсэг нь боллоо. За тэгэнгүүтээ би тонернүүдэд байна. Энэ бас cooling serum. Энийг энэ тавиад тэгэхээр ингэ хоёр тааралж байна. За ингэж тавиад миний өндөр юм гэвэл нугаач бас байна. Энэ арай өндөртэй. Надаа юм витамин C-тэй төвнөр байгаа. Clear's-ийн зүгээр төвнөр байгаа. Ийм. За энэ гурыг хамт тавьж болж байна. Тэгснээ бас надад сүүлд юм rice төвнөр ирсэн. Энийг бүр арай л нэг дор багтахгүй юм байна. За энийг тэгвэл ингэж агаад Clear's-ийн витамин E-ний маск байна. Энэ нь шүү дээ витамин C-тэй C-ийн араас E хэрэглэхээр айгүй гоё болдог. Үйлчлэлийн бүслэгтэй. Энэ болохоор зүгээр юм лаундри би юм чигшүүлдэг тос юм. За хичээж юу гэх вэ? За энэ бол нүгээр айс өнөртэй байна. Энэ миний угаагч байна. Тэрийг өндрөөр нь тавьчихдоо. Энэ болохоор мист байна. Энэ миний бүр сүүлийн үед хэрэглэж байгаа хамгийн дуртай ампул. Амар гоё чигшүүлээд арьс амар гоё глоуи харагдуулдаг. За энэ эдийг нэг доор ингээд тавьчих тийм үү? Энэ угаасаа дээр нь юм ордохгүй юм шиг санагдаад байгаа юм. Жижигхэн. No.
Энэ дээр эсвэл ингээд стикер нэм тавьчих бас болох юм. Энэ надаа ийм хөөрхөн жижигхэн хооны маск ирсэн ш нэрээ. Энийг ингээд авчихсан. Тэгээд өөр жижигхэн юм. Энэ миний батгтай үедээ төрөхдөг байсан батганы тос байна. Энийг ингээд тавьчих. Энэ их тийм замбрааг барагдуулаад байгаа тийм. За энэ дээр би тэгвэл энэ нэг ийм классикэнд олгодог маск байна. Энэ Isis Farm-ийн гуйжуулагч. Ямар бүлгүй юм бэ? За тэгээд энэ миний мейкап хэрэглэсний дараа түрхдэг мистэй надад бараг дуусч байгаа. Тэгээд үнхээр дуртай энэ айгуу гоё мис. Удаг түгчдэг л гэсэн мэдгүй нэг. Яг амар айхтар түгчгдээд байгаа юм бол байхгүй л. За энэ миний нөгөө өсти юм байна. Энэ миний хамгийн хайртай тос. Clearсэн чигшүүл. Ямар бүдүү юм бэ? Энэ миний нарны тос ш нэрээ. Тэгээд Isis Farm-ийн энийг би нэг сүртэй иргэлдэг юм аа. Энийг жоохон боллоо. Энэ нэг бүдүү юм угаасаа. Бүдүү учраас асуултаа. За ийм байна. Тэгчээд юу тавих вэ? Тэгчээ энийг тавь. Энийг багтаа болчихсон уу? Энэ шиг багтчихлаа. Ингээ багтчихсан. Энийг яаж багтаах вэ? Энд ийм багтчихлаа. За тэгээд эдгээр нэг л тийм багтамгүй л байх. Хөөрхий. Багтаа гарч байгаа юм шиг. Энэ нэг нүүр угаадаг. Сорми хавагт надад хэлгэлсэн л байна. Галда миний энэ хэсэг ихтэй багтахгүй шүү. Хэрэгсний амар өндөр юм. Яг энд багтаж болох юм. Гэтэ энд багтаж нөгөө идэв хаш ихлээ. Тэг энд яг миний ингэсэн зорж болж юм. Тэг ингээд тэнгууд аавал маань болчиход. Тэр ийш орчлоо ш. Nice. Ингээ орсон. Энэ миний цохны тос байна. Энэ цохны тос. Энэ цохны тос. Ийшээ орчиж болох юм биш тийм та. Энийг бас ийш болохгүй. Тэгээд энийг ийшээ гэлчдөө. Бэлгийн ирсэн юмнууд авах байна. Ийм хашиг би. Бидрийг нэг хэрэглэн гэж боцоогоор ч мартчихдаг байхгүй юу? Энэ нэг уруулны балан байна. Энийг ийшээ хийчихээ. Тэгээд энэ уруулны хумсны юм тэжээлэн. Батгамын ийшээ хийчихээ. Энэ бас миний уруулын будаг байна. Энэ тэртэр байна. Энийг ийшээ. Энэ гавар би бит намаас авсан юм. Эндичи энэ хүмүүсийн татлаа заах эндичи. За тэцэд энэ хөмсөг застдаг юм. Хөмсөг застдаг юм хийчи. Энэ болохоор хөмсний сэкэн хийчи. Ийм байна да. Дараа нь бичлэгэн дээрээ би уруулын бодог нэрийг вивэж магадгүй заяа. Эсвэл ордог 2 гуанз байдаг юм аа. Тэр хоёроо үзүүлж магадгүй. Өөр юу гэж болох бол за ийм л байна та. Тэгээд амар гоё. Тэгээ энэ дээр нэм юм тавьд юм ин хараа. Тэр нь та нарт харагдаж байна уу? Би энэ хараа шүү. Нөгөө сандалын бомбор болохоор дэлхийн юм шиг харагдаад байна. За энийг л өөр юм тавьчих заа. Ингээд энийг хийсэн юм даа. Амар гоё юм надад нэг бүх юм амар цэгцтэй юм шиг мэдрэмж төрж байна. За өнөөдрийн бичлэгийг энэ үргээ дуусгая. Тэгээд дараа 7 хоногт ойрхоноос би гоё бичлэг оруулнаа. Бай энэ хүртэл үзсэн бол баярлалаа.